За сайн мэцхэнөө холон байна. Гарчгаас сарсан байх. Тэгээ би та нартай өнөөдөр шинээр авсан бүтээгдэхүүнээрээ нүрээ будаанга яг ямар ямар гоо сайхны бүтээгдэхүүн шинээр авсан тэдгээрээ танилцуулах чинь бас үр дүнгээ хуваалцсанаа. Хийт болоод байгаа тэр гэдэг энэ кушныг авсан байгаа. Бас дээрэс нь өөр арьс арчилгааны бүтээгдэхүүнүүд авсан. Тэгээд энийг би бараг хэрэглээд 2-7 онж байгаа. Харин арьс арчилгааны бүтээгдэхүүнүүдээ би 6 сард авсан. Тэгээд бараг 3-4-7 хоног болж юм. Тэгээд надад төрсэн сэтгэл болон үр дүнгээ хуваалцах гэгаа. Тэгээд гэрч суугаад эхэлсэн чинь би нөгөө гэртэй гам чинь за арьсаа арчил яа тий угаасаа нүрэ будаагүй чи арьс гимтгүй штэ гэж бодоод ерөөсөө арьсаа арчилдгүй нүрэ бутсан үедээ л ингээд илүү сайн цэвэрлэгээ хийж чигшүүлж интер болдгоос юм баггүй. Тэгсэн чинь нэг мэдсэн чинь надад энүүгээр ингээд инээдний үрслэнүүд маань гараад ирсэн. Бас дээрэс нь тэг бүр ингээд гэр мөрийнхэнтэйгээ уцаар ярьж яхад бүр камерны нас амар гэлт яг ингээд тийз оноороо тослог байхгүй би. Тэгээ тийз оноор маань амар их хар нөхцөлттэй болцсон байсан. Тэгээд үе ямар амар юм бэ гингүүтэй амар тэр үедээ сэтгэлээр унаад тэгээд ер нь тэгээд хар батаг нөхцөлт юу ингээд маш ихээр судлаад тэгсэн чинь ерөөсө батанууд дундаа хар батаг бол айгүй хурдан арилдаг батганы тоонд орд юм бэ. Тэгээд миний сэтгэл айгүй их уужраад за ингээд хурдан арилдаг юм бол тэг ямар бүтээгдэхүүн үргэлэх үү юу илүү үр дүнтэй ер нь ямар дараалалар арьсаа цэвэрлэдэг юм бэ гэд хайж үтсэн чинь маш олон хүмүүс болохоор энэ Cosrx-ийн бүтээгдэхүүнүүдийг зөвлөсөн байсан байхгүй юу. Хар батганд бол Cosrx-ийн бааха буюу BHA-ийг илүү зөвлөсөн байсан. Харин цагаан батганд нь болохоор АХ-г хэрэглэдэг. Тэгээд миний нэг гаргасан алдаа нь юу юм бэ гэхээр би ингээд заа нүхчлэлтэй багсгаж ин хар батгаа арилгаж ин гэдэм physical гуужуулагч хэрэглэдсэн баггүй юу яг ингээд үрж ингэж гуужаад бөмбөрч ундаг штэ. Тэгсэн чинь тэр арийн өнгөн арьсыг нь маш их хэр гимтээдэг. Тэгээ ер нь олвол нөх амар үрд үнтэй байдгүй юм аа л да. Тэгвэл тийм Cosrx-ийн бааха буюу BHA гэдэг нь юу юм ингээд унсан чинь энэ чинь нөгөө нэг химийн гуужуулагч юм байлээ шүү дээ. Ямар ши арьсыг ингэж үрж энтер болохгүйгээр зүнийгээ хөвөн дуусгаад ингэж түрхээд арчаад яг тэр хэсгээс нь арьсны гүнээс нөгөө бохирдлыг түлхэж гаргаж ирдэг үйлдэлтэй юм байлээ. Тэгээ би энийг хэрэглээд ер нь бол нэг сар болж байна. Тэгээд энэ хугацаанд арьсныхаа одоо нүхнээсээ ингэж бохирдлуудаа гаргаж байгаа шүү дээ. Тийм учраас нөгөө арьсаа айгуу сайн чигшүүлэх хэрэгтэй юм байлээ. Тийм ч нөгөө арьсны нүх маань эргэж агшина. За тэгэхээр нь би ямар чигшүүлэгч хэрэглэх үү гэд хайж ягаад бас Cosrx-ийн Snail буюу одоо эмгэн хувс хумстай энэ эссенцийг хэрэглэж гисэн. Энийг бол миний арьс бүр амар цангацсан юм шиг уугаал авч байгаа юм чинь. Тэгээ ер нь гэртээ гэртээ сууж байгаа гэлтгүү өсвөр насны хүүхдүүд тэ арьсаа дүнгэж арчилж эхэлж байгаа хүмүүс бол арьсаа маш сайн цэвэрлээд гоё чийгшүүлээд баян нарны тос хэрэглэж явах хэрэгтэй юм байл шүү. Энэ бол ямар ч одоо спонсор ч юм уу реклам биш. Би өөрөө ингээд хар батганд амар сэтгэл зовноод өөртөө жоохон сэтгэлээр унаад байсан учраас ингээд арьсаа арчлахаар шийдээд тэгээд бүтээгдэхүүнүүдийг хайж байгаа. Энд аль биесны дэлгүүрээс нь авсан байгаа. Тэгээд бараг хэрэглээд надаа 2-7 хоноод энэ Cosrx-ийн бүтээгдэхүүнүүд үр дүнгээ өгсөн. За би бүр амар гайхаад нүрэ бодоход бүр шал өөр болж эхэлсэн байхгүй юу? За эссенцээ хэдүүлээ шингэж явах оронд нь жоохон ярьчих. Яс ингээд гэсэн чи яг миний нөгөө нэг яг энүүгээр ингээд амар хар батгтай ингээд дух яг ирүүсгэр амар хар батгтай. Тэгээ хамгийн гол нь арьс маань хамар маань ингээд нүхчлээсэн баггүй юу. За тэгээ нүрэ буднаа тэгсэн чи нүрэ будангууд ингээд хаая гадаа халуунд ингээд тослогтоод ирэхээр энэ хамарн дээр ингээд нүх гараад ичдэг гэсэн. За тэгээ би бүр тэрэндээ амар уур хүрээд жоохон ингээд зург мураг авахад энтэр нөх онцгой санагдаад тийм баггүй юу. Тэгээ тэр нь баян гшилтэй хаая тэгээ гараад ирчдэг гэсэн. Тэгээ би бүр сүлдээ за эн чинь болохоо байж байгаа юм байна гээд. Тэгээ яалтчгүй энийг би эхэлж хэрглэж байгаа хүмүүс өдөр болгон хэрглэж болохгүй. Тэгээд би 7 өнөрт 3-аас 4 удаа ер нь нэг өдөр хэрглээд нөгөө өдөр нь алгасаадсан баггүй юу. Тэгээ энийг хэрглээд давхар юм чийгшүүлэгч машин хэрглэсэн. Дараа нь би одоо ингэ харах юм бол би яг энэ хэсгээр ингээд жоохон сэктээ. Тэгэд тэрэндээ ретинол 0.5-тай авсан. Энийг болохоор хэрвээ BHA буюу химийн гуйжуулагч хэрглэж байгаа штэ тэгээ тэр тохиолдолд ретинол болон ниасины мац эсвэл C витаминыг давхар хэрглэж болдгүй юм байлээ шүү. Тэгэхээр би энийг хэрглэдэг өдрөө ретинолыг ерөөсө хэрглэдэггүй гэсэн. Тэгээ ретинолыг ер нь өглөө гэхээс илүү оройны арьс арчилгаанд илүү хэрэглэх хэрэгтэй юм байлээ. Яагаад тэгэхээр энийг ингээд төрчгөр арьс илүү нөгөө sensitive болсон. Тэгээд нарнд гарах юм бол юу нөгөө нэг
сүнхэн тэр чин бүдгэрүүлэхдээ улам нарны туяа арсыг гэмтээгээд илүү их сүхтөө болох өштөлтэй мэлээ. Тийм учраас оройн арс арчиханда хэрэглэн дараа нь би уг нь энэ нэгэн л косрекс авч байгаа юм чин гэж бодоод Ня синемад авъя гэж хэлсэн хгүй юу. Тэгсэн чинь яг Cosrx-ийн дууссан байгаа. Тэгээд би энэ The Ordinary гэд брэнди Ня синемад болон цайр хосолсон энэ ампулыг авсан байгаа. Тэгээд энэ хоёрыг бас давхар хэрглэж болдоггүй. Тэгэхээр энийг нь орой хэрглээд энийг нь өглөө гэд солибж хэрглэж ах хэвтэй мэлээ. За шингэчлээ. Дараа нь минийх бол маш энгийн. Ер нь эссенцэр нэг арсаа чигшүүлчээ дараа нь нарны тос түрхчихдэг. За энэ нарны тосыг тослог арьстай хүмүүст би бол зөвлөн. Айгуу гоё. Dialba-гийн UV sunscreen. Тэгээд энэ гол нь усан суурьтай ахгүй юу. Тэгээд би тослог арьстай учраас усан суурьтай юм хэрэглэхгүй бол улам л амар тостой болоод байгаа мшиг санагдаад байдаг. Тэгээд энэ нарны тос тэгээд нөгөө арьсны өнгийг өөрчлөхгүй юм байлээ. Тэгээд ингээд бүр наалдаад ахгүй айгуу гоё шингэчтэй юм лээ. Тэгээд надаа ер нь бол энэ усан суурьтай нарны тос маш их таалагдаад байгаа. Тэгээ энэ өөрөө нөгөө веган юм байлээ. Хүний арьсан дээр маш аюулгүй байдлаар туршсан гэсэн бас юм тэмдэгтэй юм байлээ. За ингээд нарны тос сайхан түрхэн. Оо нэрэт энэ бас нөгөө анти wrinkle буюу энэ өвчлөний эсрэг. Тэгээ яг надад бол маш сайн чигшүүлээ. Өвчлөний эсрэг байгаа нь таалагдаад байгаа. За ингээд нарны тосоо түрхчихээрээ би дараа нь primer түрхдэг. За мэдээж хэрэг ахаал нөгөө тослог арьстай учраас тослогийг нь илүү багасгах яг нүхчилтэй хэсгэн дээрэ түрхтэй. Тэгээ энийг Зина гэж дуудах юм болоо. Зина юм болоо, Мина юм болоо. Италийн юм брэнд юм билээ. Тэгээ би энийг primer түрхгүй явжад ер нь primer ямар үр дүнтэй ингэж удаа түрхгүй нэг өдөр явж үтсэн баггүй. Тэгээ энийг түрхгүй яваад үсэнд яг нөгөө тослог хэсгээр ингээд нөгөө холцруудад идэв штэ. Тэгээд тослогдоод ингээд арьсны нүхнүүд илүү томроод байгаа юм шиг санагдсан. Тэгээд түрхэж явсан өдөр болохоор миний тослог хэсгүүдээр болохоор айгуу гоё тийм нэх амар тослогдтук고 яг нэг хэмээ бариад байж байгаа байхгүй юу. Тэгээ энэний үр дүн бол би бүхэл бүтэн нэг жил бараг хэрэгсэнийхээ дараа тгийж шалгаж үзэж байгаа юм да. За надад ингээ хийсэн зөндөө олон влог байгаа байхгүй юу. Тэгээ би тэрийг эдитлэгүү л явж гин бараг энэний өмнө орсноо дараа орсноо нэг гоё Алматыгийн бас гоё гоё газруудаар явсан бичлэг байгаа. Тэгээ энд монахтай харьцуулах юм бол харьцангуй олон нийтийн паркууд бол бараг дүүрэг болгоно байт юм шиг байлээ. Тэгээ амар олон парктай, тав алхаал парк, тав алхаал парк. Тэгээл угаасаа хаасайгүй ногоон болохоор тэгээл парсан газара бас ингэж суучдаг болохоор амар гоё. Залуучууд болон гэр бүлэрээ цаг өнгөрөөхэд аягүй гоё ээ. Тэгээ тэр газруудаар орсон байгаа. Тэр влогоо хийхээсээ. За одоо энэ тэр тэрийг туршиж үзнэ. За тэр тэрийг маш олон хүмүүс болохороо шах энэ дээрээ дааж авчаа тэгээ таган дээр нь тавиад арай багасгаад нүрэн дээрээ тавиад эсвэл штэ. За миний хувьд болохоор тэгэж юусоо хэргэлдэггүй. Хааштайл одоо энэ чинь ингэж нүрэн дээрээ түрхэн штэ. Тим учраас яг арсныхаа даралтын тааруулаад яг энэ тэнд энэ тэнд энэ тэнд энэ тэнд ингэж би тавьчихдаг. За тэнгуүтээ нэг газраас эхлээд нөгөөдөлгөө холбоод ингэж дараад тавьчихдаг. Одоо ингэ харах юм бол ингэ дараа дараад би нөгөө талын ацрах дээрээ тавихгүй шүү. Яг нөгөө өд даралтын ялгааг нь харуулчихсан юм. Тэгээ би болохоор кушн анх нүрэ бодож эхэлж байхдаа нэг кушн хальт зүгээр ихчмэгчийнхаа кушн үзсэн юм аа. Тэгээд нөгөө би өөрөө бас гэрийнхнийгоо бодвол харьцангуй их сэпэтэй. Тийм болохоор надад ерөөсө өөд арахгүй. Тэгээ би багахтай амар секундэ дургүй байсан. Йоо яага би юм сэпэтэй юм бэ те. Тэгээд амар өөрийгөө амар өөлж гоочлоод өөртөө итгэлгүй байсан. Тэгээ сүулт одоо ингээд бодоодсэн чинь нэрээ секманаас дайжгүй гоё юм бэ. Тэгээ нэгч тод биш. Тэгээ яг гоё ингээд хүмүүсийн хиймэл сэк хэд газар гэдэг штеп. Яг тэрний дагуу ингээд секман байд юм билэ. Тэгээд тэрэндээ айгүйх гоё баяртай олсон. Тэгээд би секний бас гоё харандаа захиалсан байгаа. Тэгээд гоё илүү секгэд тодруул зурж гоё мекапыг илүү гоё хий зурнаа гэж бодод байгаа. За нэг жоохон тодруулах уу яах вэ? Уг нь ингээд болцсон л харагдаад байна. За яах вэ? Тэт яахан татварч. Тэр ингл байнгын товшил товшил товшилт гой тараагаа. За одоо танарт ялгаа нь харагдаж байна уу? Өд арал бүр амар байгаа. Зин төрхсөн энэ төрхээгүн. Ер нь нэгэн сая өд ард юм билий. Кушин гэхэд тэгснэ бүр амар баг хэрэглэгддэг. Би энэний өмнө болохоор энэ Anastasia Beverly Hills гээд эдний фаундейшныг хэрэглэдэг ус баггүй. Тэгэд тослог арьстай тэгээ энэ шингэн учраас ингэдэ надаа ер нь нэг амар
сайн таалагдахгүй ингээд гэлээгээд байгаа юм шиг санагдаад байсан учраас юусоо хэрэглээгүй. Тэгээ энэний өмнө болохоор би MAC-ийн foundation хэрэглэдэг гэсэн. Тэр болохоор яг би арсны өнгөндөө тааруулж аваагүй болохоор бас өгн өө даралт сайдэж гисэн. Айгу тийм хэцүү байгаадсэн л да. Өөрт ядаргаатай юм шиг тий. За. За тэгээ хар ботог болвол хоёр тал анаал надад тэгж үрд өнгө өгсөн Cosrx-ийн бүтээгдэхүүнүүд бүр надад амар таалагдтаад байгаа. Гэтэ одоо би тэр Snail гэдгийг essence нь надад байгаад байгаа шүү дээ. Тэгээ би тэрний тосын авиг гэж одоо өөр комор нь илүү сайн арьсаа чигшүүлэх гэж одоо байгаа. Бас ганцхан дан essence ч юм уу тий. Эднэр ер нь бол надад нэг хангалтгүй санагдаад байгаа аахгүй юу? Яагаад тэгэхээр би тий зомоорол тослог болохоос нөгөө хоёр хэсгээр бүр амар хуурай юм биш. Хуурай юм шиг байли. Тэгээд амар хурдан үрчлээс тогтцдаг яаж ийтл ингээд инээхэр ингээд хацар өргөгдөөд яг нүдний тэнд цокны тэнд амар үрчлээс гараад идэх байхгүй минийх хэрвээ хар батгтай хүмүүсээс байгаа бол бүр амар тэгж өөртөө сэтгэлээр унах монох юу шин шаардлахгүй юм бэлээ яг ингээд арчлаад явах юм бол арилхад бол амархан юм бэлээ би бүр тэгээд одоо тэндээ ингээд бүр амар баярлаад байгаа одоо ингээд бодонгод одоо миний нүх мөх ерөөсө тодорж гарч ирэхгүй амар гоё ага дөрөг хагарчдаг болохоор бүр нүүрний өөсийг мэй амар харагддаг. За ингээд камера бичиж байгаа болохоор тэгэл нэг нөгөө мө жижигхан хөрхий минь ус унс уснуудээ минь ургаж байгаа байдал нь хөртлөө амар сүрдэж харагдаж мөрөддөг юм л шээ. За тэгээд би нүрэ угаахаас өмнө нүрний будгаа болохоор ийм сүлд ийм цэвэрлэгч авсан байгаа. Тэгээ энэ болохоор оршина гэж өмжих баха. Pore Care гэд ерөнхийдөө нүхчлэлтийг агшаах зорилттой юм. Water cleansing баггүй юу? Тэгээ энэ бас надад ер нь таалагддаг байгаа. Гэхдээ нэг юм нь штэ яг нүхчлэлтийн хэсгэрэл цэвэрлүүл зүгээр юм шиг санагцаа. Одоо юу гэдэг нүдний хэсгээ бол би тусдаа нүдний цэвэрлэгч авъя гэж бодсон. Тэгээд энэ усан цэвэрлэгчээр нүрээ цэвэрлсэний дараа илүү будгаа гүн цэвэрлэхийн тулд одоо би энэ ахиад нөгөө Cosrx-ийн low pH гэдэг гелэн цэвэрлэгчийг авсан баггүй. Тэгээд хамгийн гол нь нөгөө нэг ингэдэм мэлээ хар батга ер нь альва батга нүхчил чинь нөгөө арсыг илүү цочроохгүй зөөлн нүүр угаагч юу зөөлн бүтээгдэхүүнүүд хэрэглэх хэрэгтэй юм байлээ. Тэгээ ер нь бол 5.5 pH-ийг зөвлөдөг юм байлээ. Тэгээ энэ болохоор миний арсыг ерөөсөө ингэ цочроохгүй тэгсэр нь амар угаахаар гой зөөлн санагддаг юм байлээ. Тэгээд энийг дараа нь хэрэглэжээд тэгээд ер нь бол essence за тэгээд хэрвээ pH-тэй гуйжулдаг өдөр ахм бол энийгөө зөвлөжээд дараа нь би essence зэрэг түрхдэг байгаа. За ямар ч хэсэ хдүүлээ фаундейшн тавьчих учраас одоо би энэ нөгөө Morphe-ийн ийм нүрний тенний будаг айл 2 жилийн өмнө авчихсан байхгүй юу? Бараг төрсө өдрөө авчихсан баха. Тэгээ энэ дээрээсээ би нүрний бүх юм ачдаг одоо нүрний сүүдэр тэгснэ одоо хацар өнгөлөгч гих мэдчилэн юмнуудаа ер нь нэг дор тийх хүмсгөө бас энэгээр бодчихтэй. Тэгээд ер нь хүмсгний тустаг гэл би ерөөсөө авч үзээгүй. Надаа өөр одоо нөгөө нэг хүмсгний тэн чинь нүрний бодагны тэнээс ер нь бол бараг л ялаагаа байхгүй шүү дээ. Тийм учраас зүгээр юм бор мор төрлийн өнгөтэй тэн авсан бол тэр тэнээсээ л дандаа нүрэ бодчихдаг гэсэн. Үгүй хүмсгөө бодчихдаг гэсэн. Тийм учраас одоо би энэ бодагнаас бол бүх юма хийдэг. За хамгийн эхлээд сүудрээ тавьчих. Йоо бөөрөнхийн нүртөө очиос яг нөгөө энийгээд хацарны доор гарч ирдэг хэсгээр хальт сүудэр шүү юм тавина. Тэгээ би бас үс арчилгааны бүтээгдэхүүнээ авсан байгаа. Хэдүүлэн нүрэ бодож дуусчаад би тэрийгэ хуваалцсан. Яг толиндаа харж буутаар гэрэл маань энэ талаас ирдэг учраас энэ дэр ингээд сүудэртэй харагдаад ер нь бол бас камерт нэх гоё харагдахгүй бах. Тухтаа харагдахгүй бах гэж бодоод ингэж хараад суугаад бодож байгаа. За тэгээд өөр химэн миний мууын голын үс чинь бичлэгэн дээр амар олон хүмүүсээс бас дургуутлын хүргэний наад нэг үсээ янзлааж ингэж тэгэж гэл амар яах нь дээ эн чинь өөр юм төрөөд тэгээ төрсний дараах үс үнэлт маань яагаад одоо л ингэ дургаад хэлж байгаа ахгүй юу тийм учраас бас тэрэн дээр үзе ядад дэйдэг хүмүүс яах нь дээ тий эн чинь зүгээр л хүнд байдаг л юм штий гэж хэлээд аа тэгээ хаяа ингэ бас хүмүүс нь тим комментиг уншчаад төрсний дараа болохоор амар эмзэг байгаа учраас хаяа ингэ амар сэтгэлээр унах тохиолдлууд амар байдаг. Нэрээ тийм юм бах та ёо. Би тийм царайтай юм бах та гэж боддог. Гэтэ бодод тахны. Одоо тэр хүмүүсийн үгээрч тэгээ юу хийх вэ гэж хаяа бодно. Гэтэ хаяа бол сэтгэлээр унах нэг жоохон тийм сэтгэл хөдлөлтөө үе биш тэг. Тэр үед амар сэтгэлээр унд юм лээ. За одоо би болохоор юм хатуу паудер хэрэглээд байгаа.
Тэгээ нэг зөвхөн тий хэсэг дээрээ тавьчихдээ туслахтад идэг. Тэгээ энүүгээр хайлт зүгээр тавьсан болоо л өнгөрсдөг. Тэнгэ болоо. Одоо харин хөмсгөө бодъё. Би сүүлийн үед нүдэнд энд нэг тод бодохгүй айгүй бүдэг айл болох natural харагдахаар бодоод байгаа байхгүй юу? Уртлын бодоод уртлаас дээш ингэж яваа дараа нь артлын ингэ бодчихд юм уу? Нэг ингэсгээд бодчихдаг. За одоо тэнгуүтээ хацар өмлөгч тавьчих юм уу? Яа хацар өмлөгчөөс яхаа амгата бүрэн хин нүртэй хүмүүс би бүрэн хин нүртэй шүү дээ. Тэгэнгүүт яг энэ хоёр хацарныхаа энэ алимны хэсэг гэдэг л үгтэй. Энэ хэсэг дээрээ алим биш байхаа юм. За энэ хэсэг дээр ямар ч лээс ингэ түрхэхээр айгуу гой цохиж харагддаг. Эсвэл ингэж тавихаар амар гой цохиж харагддаг гэжилээ. Тэгэд би одоо энэ хэсэг дээрээ тавьчихъя гэж бодлоо. За тэгээд энэ хамарлуугаа оруулчих юм бол бас илүү гой цохиж харагддаг. Тэгээ надад нэр энэ зөхойч байгаа юм шиг санагдаад гүүч юм шиг санагдаад. Гэтэл бас тийм амар сонирн бол харагдахгүй байгаа. Хэрвээ нүдний ханд бодож байгаа бол хатар өмлөгтэй нүдний ха дээшээ бас оруулж өгвөл айгүй гоё цогтөг. За нэг ийм харагдчихээн. Одоо нэг наран төп оролцсон юм шиг. Ингэж харахаар зүгээр харагдах юм. Ямар харагдаж байгаа бол тоо. За одоо нэг ийм багсаараа нүдээ бодно. Манай нэг үзэгч намайг баар өнгөр бодхоор жоохон авартаа харагдаад байна гэсэн нэрээ тийм юм шиг санагдлыг би сүүлийн үед баг ингээд амар бүдэг өнгнүүдэр нүдэ хальт бодаал байгаа. Нөх одоо тод бороор бодхоо болсон. Би нөгөө хүнхэр нүдтэй учраас бороор бодхоор нөгөө хүнхэр нүдэнд илүү цогт юм шиг надад санагддаг байхгүй. Ямар ч гэсэн ингээд уусгаад урагшаанаа бас оруулна. Би багаахтаа 10 жил багтаа нүрээ бүр ингээд амар цаг гаргаж ингэж бодно заяа. Тэгснээ хумсаа 7 хоногт 2 удаа бүр өөр янзаар боддог заяа. Тэг манай багш магш ямар гайхад оо чичин сүм өмнө тиймэр бодсон байгаагүй лөө гэл ямар гоё юм гэл хаяа магтал. Тэгэл ус мөсөн миний ус амар урт байсан. Сая унаад хань би тайрсан байхгүй. Тэгээ усан дээр ингээл бүр цэцэг мцэн гэж янзалж манзалдаг гэсэн. Тэгээл сургуулийн коридороор явхаар өөр хүмүүс амар хаарч мараад тухай үед амар хичээд байгаа шүү дээ би. Тэгтэл надад бас ингээд тэгж өөртөө анхаарал тавьж авах маань амар гой санагдсан. Тэгэд сүулт ингээд гэрч суугаад гэсэн чинь би ерөөсөө өөртөө тэгж цаг гаргахаа болцсон юм лээ. Тэгээ одооноос ер нь бол цаг гаргаж эхэлнэ л гэж бодод байгаа. Тэгээ ингээд доотлоо хайлт нэг ингээд бодчихна. Дээд ямар ч лсэн бодсон ийшээ орцсон. За тэгээ одоо хамраа өндөрлөн. Хамраа нь жоохон чарлаа. Тэгмэлтэн гэр цуухаар тэгээд өөрийгөө харчт юм билээ дээ. Гэртэй гам чинь гэж бодвол одоо ерөөсө тэгхгүй би гоё өөртөө glow up хийчихэж байгаа. Өөрөө өөрийгөө илүү гоё болгоно, өөртөө цаг гаргана. Хамрынхаа доор ингэж борлуулах хэрэгтэй байлээ. За нэг хамраа өндөрлөхөр нэг юм. Эндээс жоохон тачна. Гэтэ ингээд өдөр хай бодохоор энэ өнгөн надаа ингээд жоохон шардаад байгаа юм шиг хэлий. Би бас тэгчээд амар цагаан ч юм шиг, гүүч юм шиг 21 надаа ингээд жоохон цайдад байгаа юм. За одоо би амар гой бодолт сурсан. Өдний ха доор ингээд нөгөө зөвхөн амар гой ингээд том харагдаад идэв шти солонгос одоодын. Тэгээ тэрийг би зурж сурсан. Ерэн зурдгаас баггүй. Тэг ийм хавтга багсаар арсныхаа өнгөтэй амар ойрлцоо тэр өнгийг нь авч жагаад ингээд яг ийм смайл хэлбрээр нүднийхаа доор яг тэгшгэн зураас биш ингээд жоохон хатаасан гэх юм уу. Гэтэл илүү натурал харагдах нь бол яг нөгөө зөхнийхаа бомбор хэсэг ингээд төгсөж байгаа хэсэг дээр нь зурх юм билээ. Оо энэ нүдэнд зурхгүй шүү дээ. Тэгтэж ялгааг нь харуул шүү дээ. Тэг мэдчих юм аа. За тэгэд арай гоё цагаан шаргал өнгөөр одоо зураасных зурсныхаа дээр буюу одоо цогт руугаа нүд руугаа доторх зураасны дээр ингээд бодчихно. Нүднийхээ тал хүртэл. Одоо ингээд ялгаа нь харагдаж байна уу? Амар тийм гоё ингээд зөвхөн помбоц харагдаад байгаа зү. Энэ бол нүрийг бүр амар сэргэж өгд юм билий. Би ингээд ингэж боддгоо яж байгаа боддөг болоод ихэлсэн чинь нэрэл бүр амар нэрэл ялгаатай харагддаг юм биш үү? Хай ангиж будмаар байгаа үед ингэж боддөг болсон. Болсон. За
арай жоохон бордуу өнгөөр нүднийхээ зүгээр дотор талын нүдүрийн ингээ бодчихно. Уусгаад би юу юм ингээ жоохон хөнхөртөө нүдтэй учраас ингэж бодохгүй болохоор зүггүй юм шиг санагдаад дий. Дээрээс нэг далд тохруутай учраас илүү тодруулж харагдах юм бол ингэж бодох ёстой юм шиг байдیں۔ За одоо нэг бас нэг гол хайг сурсан бай. А одоо энэ бор өнгийн харандаагаа. Энэ бор өнгийн харандаагаар би ингээд сурмуусныхоо сурмуусн дээр ер нь бодно. Одоо та нарт ялгааг нь харуулна. Ингээд нара утсан будаагүй. Тэгээ энэ нүд нь сурмуусны бүр яг нүд ингэж амар тодорч харагдаад байгааз. Тэгээ бас дээрээс нь яг энэ доод сурмуусны дээр бүр арай дээдлэгтэйгээ харьцуулахад бүр арай тийм өнгөцгөн ингэж төрхөл болоо. Ер нь бол өнгөцгөн ингэж гүйлгэл. Тэнгүү доод сурмуус бас амар тодорч харагддаг. Ялгаа нь харагдаж байгааз. Тэгэхэр миний одоо нүур бодолтод нүд амар онцлогдож байгаа. Онцлог болж байгаа гэсэн үг хэвгүй. Өнгөснийхөө дараа палмастрон контур. Энэ болохоор Nix-ийх. Би тэгээд Palmaston Contour-ос бол Nix-ийхийг зөвлөн. Nix-ийх бүр ингээд одоо бодоод өдөржин гадаа ингээд халуун нар маранд явсан ч орой хэвэндээ л ээж идэг. Тэгээд ер нь бол айгуу сайн тэгсэн ирнэ. Амар удаан хэрэглэгддэг. Би нэг ч юм баяр жилийн өмнө авсан. Тэгээд надад Nix-ийн Palmaston Contour тасархаа. Би нэг дуусгаар нь өөр контур биш заавал Nix-ийхийг очиж авдаг юм да. Тэгээ нэг иймэрхүү зузаан зурх хэцүү, нэмгэн зурх хэцүү. Яа тэгэхэр нэмгэн зурчхараас нөө далд давхраараа оо доороо төчлөө штий. Нэмгэнд явжгаар ингээд далд давхраараа орчдөг байхгүй юу? Далд орчдгийг ер нь бол тийм учраас зузаан тавихаар хитрхи хайви мейкап шиг санагдаад бас хэцүү байдаг. Хоёрын оронд байгаа зай. Ийм нэг хавтгаа багсараа би жоохон бордуу өнгө авснаа. Нүднийхээ доотлын ортлоос жоох урагшаа ингэ түрээд өчнө. За одоо сурмаасаа болно. Надад цэнхэрлэл сурмаасны будаг байгаа. Ийм. Энэ юуроос буудаггүй гэж байгаа. Би хэд хэдэн айгүй үнтэй ингэ сурмаасны будагуд тавсан. Тэгээд бүгдэрэг буудаг. Тэг бүр сүултээ хашраад байгаа. Дараа нь сурмаасны будаг авахар явахтаа бол би юуроос сурмаасаа будахгүй байж байгаад очиод өглөөний нь очиж будчаад өдөржин явж байгаа таалагдах юм бол өрөөнд очиж аавна гэж бодож байгаа. Тэрнээс бол яг тэн дээр тестэрлээд аавна гэдэг бол үнэхээр худлаа юм байл шүү. Мөнгөний гарц. Дээрээс нь би худалдаа авалт хийхдээ амар амархан хийдэг. Хүний зөвлөс юм ган тийм үү? Аан зад шууд авчдаг. Үг нь хараар ботсон бол одоо нөгөө нүд нь маань илүү тоо сурмаас маань илүү утгаар харагдана л да. Гэхдээ хар сурмаасны бодог байхгүй учраас би нүү Монголоос ямар газраас авч ийлээ. Ийм саа авч исэн. Тэгээ ер нь бол нэг бас амар гоё өнгөрөө гардаггүй гэхдээ яг надад байгаа санал энэ учраас. Аа би нүднийхээ үзүүр жоохон басгоод төвчнө. Цог. Яг би яг толон дарахгүй бодох юм бол нэгшлиг ихгүй бодох юм бол 10 юм уу 15 минут л нүрээ нэг ингэж буддаг. Одоо урал юм будаг. Урал хүрээлэгч ашигла сурмаар байгаа ч гэсэн ерөөсөө надад цогтгүй юм шиг санагдаж байна тийм үү. Гэтэ би ашиглаж чадахгүй дээ л байгаа хэл та. За урал бутчихлаа. Аа нөгөө хар батхан дээр нэг юм хэлэх юм хартчих. Одоо нөгөө нэг BHA гэдэг юм гууж болооч. Тэгээд чийгшүүлэгч хэрэглэхээс гадна заавал яах вэ? Хэрвээ хүсэх юм бол энэ нөгөө нэг нүхчлэлтийн эсрэг нөгөө энэ татгаах энэ нүхчлэлтийн эсрэг юм клей маскууд айгүй хэрэглэдэг юм билэ. Энэ болохоор Cosrx-ийн ягаан өнгөтэй тэгсэрнэ charcoal-тэй юм клей маск байхгүй юу? Энэ бүр амар гоё. Одоо ингэж харах юм бол ягаан өнгөтэй харагдчихагаад
Гэхдээ арьсан дээр тавингууд ингээд яганараа гарна. Гэхдээ хар болтол нь ингээд айгүй үрч гоё. Арьсныхаа бүх хэсэг тавина. Тэгэнгүүтээ 8-10 минут болоход энэ нөгөө нэг хар өнгөтэй маск маань эргээд цагаан болон гуут нь нүрээ айгуусаа угааж явах хэрэгтэй. Тэгэд надад энэ charcoal-то Cosrx-ийн ягаан маск бүр айгүй их таалагддаг аа. За арьс ашлахандаа бол би ийм юмнуудыг 6 сар тавсан. Тэгээд одоо үс ашлахандаа авсан юм харуулъя. Намаг ер нь бол Facebook болон YouTube-д дагддаг хүмүүс мэдж байгаа ах. Тэгээд төрсний дараа миний үс уналт бүр амар унаад ингээ харах юм бол одоо ингээл баг үсгүй ингээд харагдаад байгаа. Миний үс өрөөс ийм байгаагүй. Тэгээд айгүй гоё өтгөн байсан. Тэгээд гоё уртч байсан. Тэгээд их унаад харна. За тайрч гэж бодоод үсээ ер нь бол тайрцсан. За тэгээд би баг энэ шампуныг авахаас өмнө заяо 2-3 шампунь амар үнэтэй аваад тэгээд баг хэрэглэж дуусгаагүй. Зарим нь бүр арай л гэж дуусгасан. За тэгээд гол нь нэштэ миний нөгөө хуйх гинтсэн гэж би бодож байгаа. Яагаад гэх юм бол үс ингэж хугарч гинтэж унахгүй байгаа. Шууд ингэ бүхэл бүхлээр унаад байгаа хгүй юу? Одоо юу гэдэг хуйхнаас шууд унаад байгаа нь мэдэгдэт байгаа. Тийм учраас би хуйхны эмчилгээний шампунь авъя гэж бодоод гэхдээ би Cosrx-ийг яг нөгөө нэг альбиасны зарж байгаа дэлгүүрийн ороод яг авсныхаа дараа ингээ төлбөрийн төлөх код касан дээр очивоо гэсэн чинь энэ жижигэн уудтай шампунууд исэн баггүй. Тэгэд яг тухайн үед би шинэ шампунь авсан. Тэр нь надад таалагдахгүй амар үс онцгүй байгаад исэн баггүй. Тэгэхээр хөө яагаад энийг авчлахгүй гэж гээд шууд нөгөө нэг жижиг ширхтээ шампунь ангижруулагч хоёрыг нь аваад угаагаад гэртээ ирээд нэг угаасан ч бүр амар таалагдал. Хөө энэ чинь нэр нь ямар шампунь байсан бэ гэсэн чинь харин Masel гэдэг нэртэй шампунь байсан. Энэ Солонгосын шампунь юм байлээ. Тэгээд би болохоор тухайн үед ингээд Masel-ийн брэндүүд бүгдэрийн энэ дээр тоотой юм лээ. Одоо чинь энэ 5 гэдэг тоотой шампунь агаад 5 төрлийн пробиотикийг дотор агуулсан юм байлээ. Тэгээд scalp scaling буюу яг хуухны эмчилгээний шампунь юм байлээ. Тэгээд би өмнө нь болохоор 3 номертыг нь хэрглэжсэн баггүй юу. Тэгээд тэр нь ингээд бүтэн савлгаагаараа дууссан байсан. Гэхдээ тэрийг угаахаар ингээд яг нүд рүү ингээд ус энтер урсчаар амар гаатай учраас миний нүд бүр нэг хэсэг амар хэцүү байдгаас баггүй юу яг угаахаар. Тэгээд ёо ямар хэцүү юм бэ тэгээд байгаа газараас нь очиод авах гэсэн чинь яг энэ шампунь байж тараад өг. За угаас миний хуух гэмтэлтэй юм чинь ингээд тэгээ энийг нь авцгаа. Тэгээ нэг ингэдэг угаасан чинь надад бүр амар таалагд, хуух бүр ингэ сингэнэл амар гоё болоод, ер нь аюу гоё болж байгаа. Эхний угаалтаар бол шууд ингэдэг ус уналт бол мэдэтгэхгүй шүү дээ. Тэгээд 2-3 дахь ингэдэг угаагаад ирсэн чинь нөгөө ундаг усний том маань арай багасч эхэлсэн. Тэгээд бас нэг хайр байна. Энэ болохоор бас Masel-ийн юм hair mask баггүй. Тэгээд Salani hair mask буюу усний маск. За энэ болохоор 8 тоотой нь юу гэж судлахтай мэхээр 8 секундын усний маск гэсэн үг. За тэгээд том савлгаатай дууссан юм учраас за энэ хэрэглэхэд ч ямар юм бэ гэж жижиг савлгаатайг нь авсан. Энийг хэрэглэхдээ болохоор одоо ингэж усээ ингэж бүх усын нан гэдээ аваад шампунь арилгах чиж байгаа. Тэгээ яг завсраагаа энэ тагаар нь ингэдэг ингээ гүйлгчгээр айгүй гоё өөрө ингэ хуухны завсраагаад яг таардаг. Тэгснийха дараа хууханда маш сайн ингэж массаж хийнэ. Тэгээд массаж хийгээд угаасаа яг 8 секунд болоход ингээд үс ингээл зөөлрөл амар мэдэгддэм байлээ. Тэгээд надаа энэ Masel-ийн энэ хоёр бүтээгдэхүүн бүр үнэхээр их таалагдаад байгаа. За тэгээд миний үс арчилгаан дээр буюу үс уналтын дээр ойлгосон зүйл юу юм бэ гэхээр би маш олон үсний талаар бичлэг хийдэг гадаадын хүмүүсийг үзээд тэгээд надад бас хэд хэд хүмүүсийн зөвлөгөө маш их таалагдсан. Тэр юу вэ гэхээр үсэндээ хизээч ердийн шампунь авч болохгүй. Заавал ийм салоны үйлчилгээ үзүүлдэг, профессионал үйлчилгээ үзүүлдэг ийм төрлийн шампунь ангижруулагчуудыг хэрэглээрэй гэж зөвлөж ийсэн. Тэгээд дээрэс нь үснийхээ энэ үзүр мүзрийг юу гэж угаах ёс шаардлагагүй. Хамгийн гол нь хуухаа маш сайн ингэ цэвэрлэж явах хэрэгтэй гэж зөвлөсөн. Тэгээд бас ингэж хичнээн гоё шампунь энэ төр аваад үнэтэй юм зарцуулаад ингэж үсээ гоё болгоод тэгсэн хийний үс унаад тийштэй гэдэг хүмүүс байдаг юм байна. Тэгээ минийх ч гэсэн бас тэгж л агаал та. Тэгээд тэгсэн чинь та ингэж үсэндээ бид нар үсээ ингэж самар самж байгаа шүү дээ. Гэхдээ үсээ бид нар байн угаадаг хэрнээ самаа бас байн угаадаг юм байна л та. Тэнгүүд нөгөө саман дээр чи өмнөх үсний чинь одоо тий юу гэдэг бактери мактер ч юм уу тий тэр ямар ч лсэн тэр үсээ чинь гимтээгээд байгаа тоос тоосонцрууд юмнууд бүгдээрээ саман дээр байдаг учраас үсээ яаж угаад гэхшгээ самаа ядаж сарда нэг удаа яг тэгж шампунь мампунараа ингэж бүр сойдтож ингэж сайн цэвэрлэж угаах хэвээр байлээ. Тэгжээж одоо үсний бүх эмчилгээ сайн болно гэсэн үг. Тэгээд үсээ бас айгүй тийм зөв самнах нь чухал юм байлээ. Тэгээд дээрэс нь одоо ингэж бид нэр ингэ үсний маск энэ хуугандаа түрхээл ингэж ер нь ол ингэж кондишнер энэ төр үзүүр энэ төртэй түрхээд дараа нь усаар зайлаад асгачиж байгаа штеп. Тэнгүүд нөгөө үсэн дээр чин кондишн энэ төр чин дэгж тогтох
чадахгүй айл хэдийн усаар зайлаад тасгцсан учраас хацсныхаа дараа болвол ус чинь яг нь арай жоохон хуурай болж эхэлнэ. Тийм учраас усныхаа үзүрт зориулаад leave-in conditioner заавал хэрэглэж хэвшээрэй гэж зөвлөж исэн. Тэгээд leave-in conditioner-ыг би одоогор бол яг өөртөө тохирохыг олоогүй байгаа. Ямар ч хэрэгсэн туршиж үзээд надад таалагдсныгаа дараа дараагийн влогоор бол хуваалцъя гэж бодож байгаа. Тэгээд хэрвээ та нар маань leave-in conditioner хэрэглэж хэвшээгүй болвол leave-in conditioner аваад leave-in conditioner чи айгүй олон янз. Гэхдээ хүмүүс зөвлөхдөө spray-ийг илүү зөвлөж ийлээ. Тусан болохоор айгүй жоохон хэрэглэхэд төвөгтэй байдаг тий. Тийм учраас ингээд spray авчихсан болвол ус чинь хацсныхаа дараа ч гэсэн чигшэлтэй байх. Гол үүргийг болохоор тэр одоо leave-in conditioner бол гүйцэтгэдэг юм байлээ. Яг одоо миний 6 сард хийсэн худалдаа авалт бол надад маш их таалагдж байгаа тий. Одоо нүүрний бүтээгдэхүүнүүд маань надад гоё таарат байгаа. Арьс маань гоё болоод байгаа. За тэгээд усны бүтээгдэхүүнүүд маань одоо миний хэд хэд угаалтаас бол мэдэгдэж байгаа. Тэгээд ингээд задгаад тахаар угаасан ингээд дунсан уснууд маань эргэж ургаж байгаа нь ингээд камеранд бол ил харагдаад байна лээ. Тэгээд хэрвээ танд тий хар батга нүхчээлттэй л ус уналт гэл гэр асуудлууд байгаад битис сэтгэлээр уун тий ингээл маш олон бүтээгдэхүүнийг хайж үзээд өөртөө тохирохыг сонгож аваарэ. За би шампуныг болохоор штэ та нарт яаж өөртөө тохирсон шампун сонгох вэ гэхээр бүтэн шампун хизээж битгий аваарэ гэж зөвлөе. Би бүр амар тэнэгцэн байлээ тхүү. Бид нэр бага ахтаа ингээд шампунд тусгаар дэлгүүрээс ороод ийм нэг удаагийн уудтай шампунуудыг худалдаж яадаг гэсэн штэ. Тэгээ таарахгүй бол оо дараагийн удаа тэрийг авчиг гэж солиод угаадаг гэсэн байж ич. Одоо яагаад асуудал үүсчихэд тачин ингээл ягаа том том шампунь аваад мөнгө өрөөд байгаа юм бэ гэж би өөртөө хэлсэн тэхүү. Тэгээд яг энэ мэтчлэн нэг удаагийн уудтай шампунь бол амжилуулагчдыг хэрэглээд үзээрэй. Хэрвээ таны шид үзмээр байгаа брэндийн чинь шампунь магадгүй ингээд нэг удаагийн савлгаа байхгүй л нь штэ. Тэгсэн хэрнээ нөгөө гоо сайхны газруудад энэ нөгөө нэг тестер шампунууд гэж байдаг тий. Тэг чи бид нэр зарж байгаа газар нь ус мөсөө угааж янзалж тий чадахгүй штэ угаасаа угаах газар байхгүй. А тийм учраас би ямар санаа олсон бэхээр яг ийм их үуч хэрвээ жижиг гоо сайхны бүтээгдэхүүний сав байгавал та энийгээ битгий хаяарэ. Тэгээ энийг тэр дэлгүүр рүүгээ авч яваа шампунь болон амжилуулагч ясна баг хэмжээтэйг ер нь 2 удаа угаах хэмжээг аваад тэгээ гэтэрэд угааж үзээд үнэхээр таалагдах юм бол тэр шампунаа тэр амжилуулагчаа авмаар юм байлээ шүү. Тийм учраас том салган дээр дахиж битгий ерөөсөө мөнгө үрээрээ. Тэгэхээр нэгт санхүүгийн асуудал, хоёрт өөрөө ёо энэ шампунь бас дахиад зогсонгүй штэ гэгээд стресстэх асуудал гардаг байхгүй юу? Надаа яг тэр тулгарсан учраас би та нартлахаас хуваалцаж байгаа шүү. Тэгээд энэ дээр байгаа юм бүтээгдэхүүнүүд бол ямар нэг спонсор биш. Би яг өөр тулгарсан асуудлаа шийдэх гэж өөрийнхөө туршлагаа сайж үтсэн хайлтуудаасаа ингэж сурч мэдэж авсан зүйлүүд тэгээд үр дүн байгаа шүү. Тэгээд та нарт энэ бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй. Зарим хүнд нь айгүй урт санагдчих магадгүй уучлаарай. Аль болох богинохан хийгээ хичээсэн боловч тэгээд яг минут нь ингээл таарчлаа. Тэгээд хэрвээ та нар маань влогоос дараа нь ямар ямар зүйл үзмээр байна, гоё ярилцмаар сэдвүүд юу байна, тэр талаар байвал хуваалцаарай. Би бол ярилцах үнэхээр дуртай шүү. За тэгээд амар гоё бодолт хийцэн чинь за миний хувьд гоё яагаад та тэгтээ хүмүүс ямар байгааг мэдгүй байна. Ямар ч хэлсэн гээд өөртөө таалагдсан жоохон хөнгөн мейкап хийцэн учраас гоё зураг авахгүй болохгүй. Тэгээд ямар ямар зураг авсан талаар чадах юм бол бичлэгийнхаа төгсгөлд оруулчихъя. Тэгээд бичлэгээ дуусгалын үдсэнд та нартай маш их баярлалаа. Танд эдгээр асуудлууд бас тулгарч ирсэн үү? Хэрхэн шийдсэн талаараа комент хэсэгт үлдээх юм бол бас энэ чиглэлээр сэтгэл санаанд зомж байгаа ч юм уу, жоох энэ чиглэлийн асуудалтай байгаа хүмүүст бол маш их гоё тус болон мэдээлэл болно гэдэг сэтгэлтэй. Тэгээд тэр талаараа комент үлдээгээрэй. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр таа.